тодорхой асуудлууд асууж байна. За ер нь дэлхий дахин дүүлсэд байгаа шинэ коронавирусын өнөөгийн байдал, за нөгөө талаас уг халдвараас урьдчилан сэргийлэх талаар Монгол Улсын Засгийн газар, онцгой байдлын ерөнхий газар, холбогдох байгууллагууд одоо ажиллаж байгаа, хийж байгаа ажлынхаа талаар тодорхой мэдээллийг ирүүлсэн байна. За харьцангуй манай улс бол бас урьдчилан сэргийлэх арга хэмжээгээ нэлээд одоо тодорхой үе шаттайгаар нэлээд шуурхай зохион байгуулалтанд орж авч хэлсэн гэж ингэж бодож байна. Өнөөдрийн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан судалгаагаар 18 оронд одоо энэ коронавирусын тохиолдол бүртгэгдсэн. За 7711 хүн өвчилсэн, 170 хүн насарсан, за 124 хүн эдгэрсэн гэсэн одоо ийм мэдээлэл бол гарсан байлаа. За тэр цэмээ одоо уг халдвар бол бидний хөрс сэргэлдээ байгаа бүгд наймт хятад ард улс болон одоо бүх мужуудад нь өвчлөл гарсан гэсэн ийм бас сэтгэл одоо өвтгсөн ийм одоо бас хүмүүсийг жоохон айдас давтуулсан ийм мэдээлэл байгаа гэж ойлгож байгаа. За хятад улс бол 7826 хүн өвчлөсөн, 170 хүн насарсан гэсэн ийм одоо нэлээд ийм хүнд тоо явж байгаа. Тэгэхээр бид нар бол одоо өнөөдөр хилийн одоо асуудлыг бас Монгол Улсын Засгийн газар шуурхай хуралдаж хааж байгаа нь зөв юм байна гэж бодож байна. За нөгөө талаас бид нар ерөнхий улсрлын дунд сургуулиудынхаа сургалтыг одоо хааж хичээлийг бол телевизрээр бүх суугуудаар заах. Энэ бол бас одоо зөв арга хэмжээ боллоо гэж бодож байгаа. За харин Баатарлаг сайдаас суух бас энэ хичээл цэцэрлэг хаагдсан үед багш нарыг одоо яг ирүүлж байгаа гэсэн нэг юм мэдээлэл байгаа. За энэ дээр ямар арга хэмжээ авж байгаа вэ? Тэнд одоо тэгж ирэх шаардлага байгаа юу гүй юу гэдэг энэ асуултанд бас нэг хариулт авъя гэж бодож байна. За нөгөө талаас гэвэл энэ мэдээлэлд ч бас дурдахсан байна. Ер нь бол энэ гадаад улс орнуудад энэ коронавирусыг урьдчилан сэргийлэх бэлэн байдлыг хангах чиглэлээр бол янз бүрийн олон арга хэмжээг авж байгаа юм байна. Манайх жишээлбэл ингээд гадаадаас ирж байгаа, халуурж байгаа, ирж байгаа онцоор ирж байгаа хүмүүсээ ямар байдлаар яг тусгаарлаж байгаа юм бэ? Зөвхөн одоо хавдар судлалынхаа үндэсний төвдөрөө аваачаад байрлуулах юм уу, эсвэл тусгай бүс цэг байгуулах юм уу? Одоо магадгүй одоо 170 хүнтэй онгоц ирэхэд тэр онгоцонд ирж байгаа хүмүүсийн 4-5 нь одоо халуураад ямар нэгэн өвчлөл тэгч болж ирж байгаа бол тэнд байгаа хүмүүсийг одоо тодорхой хугацаанд бас нэг хянах шалгах тим одоо процесс явуулах тим хамгаалтын байр савыг ер нь тусгай нэг юм одоо бүс бий болгож зохион байгуулалтаа арга хэмжээ авахыг манай онцгой байдлын онцгой комисс ер нь одоо анхааралтай авах зүг байхаа. Бусад улс орнууд бол бүгд яг ийм байдлаар одоо арга хэмжээ авж байна гэдэг хэвэл мэдээллийн хэсгүүдээр явж байна. Японд жишээлбэл тусгай бүс байгуулад одоо гаднаас ирж байгаа энэ одоо өвчлөлтэй байгаа, халдвартай байгаа нөгөө талаас эрүүл байгаа иргэдэч гэсэн тийшээ татаж авчаад тэнд 14 хоногийн одоо тестэнд оруулж иж Зоёрлөгшүүн 1 минут, нэмэлт 1 минут. Нэг иймэрхүү маягийн арга хэмжээнүүд Солонгосаас мөн ингэж байгаа юм байлаа. Тэгэхээр энэ дээр нэг судалгаа хийж, тооцоо хийж бас үзэх одоо хэрэгтэй байхаа гэж бодож байгаа. За нөгөө талаас энэ эрүүл мэндийн салбарын бүх эмчнэртээ энэ одоо төрлийн вирусыг эмчлэх, онцлох, нөгөө талаас энэ сургалтуудыг мэдээллийг өрхийн бүх эмчнэр, сувилагч, эрүүл мэндийн салбарын бүх хүмүүс бол маш эрчимтэй сургалтуудыг зохион байгуулж энийг хүрэх хэрэгтэй байна. Нөгөө талаас иргэдэд энэ мэдээлэл зөв сурчилгаа нэг юм айдас давтуулахгүй байх нэг тийм арга хэмжээнүүдийг бас авмаар энэ боршууруудыг хэвлэмэл материалуудыг энэ одоо өвчний үед одоо хэрэгжиж байгаа эмчилгээний хамаагүй одоо дураараа хэрэгжилж болохгүй зүйл нь юу юм, хэрэглэх ёстой нь юу юм, яаж эмчит хамдах юм гэдэг юм зөвлөмж зөвлөгөө ном боршууруудыг бас гаргаж энэ сошиалар ер нь бол гаргаж тавих нь бол их зүгээр байна гэсэн ийм одоо санал бас байна. Тэгээд ер нь бол бас харьцангуй манайх бол бас одоо яг бид ч бас нэг юм хүүтэн дөрөн одоо улиралд амьдардаг ард түмэн юм болохоор бас одоо муу юм цаг за ойролч юм бол үг хэлчлээ тийм ээ. За Баатар үлэг сайд асуулт дөрөв.